Цагаан гэрийн од хиймрийн тоонон дээр хасаг халуун тулганы овог дөрвөн хотхон дээр хан алтай аавын онгон тэргүүн аргил дээр хатан сэлэнгээжийн одод арчих мандал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би гандан улаан тимээний зовдор дэрсэх тишил дээр гантай мөнгөн хитний зоод илдэх тээгэн дээр альбийн халуун говийн хулан ангах эрэм дээр намтэг чулуун хисааны янгэр халих элгэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би хүч дурдан бүсний ташаа дарах нуглаан дээр хүрэл манан хөөргөний дайлан дарах нарьяан дээр хүчийн сүүдэр буурсан уулын гацаа бууцсан дээр хүннүү дээдсийн хамгалсан улбаагархан мөрөн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би ширмэн төмөр дөрөөний ширээ зүрх таван дээр шижирхан эвгний шилжгээ чимэх архин дээр шинийн хоёрны саран хаяа чингэх тэнгэр дээр шимийн нөлөх ногоо хайшиг задрах газар дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би аавын мөнгөн хазаарын найман цэнгийн торон дээр азийн алаг мэлхийний 81 шагаан дээр алиахан сарлын унаг хөлдөн тэнцэх ногоо дээр ангирын хоёр дэгдэхий хөвөн цэнгэх нууран дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би эндэр улаан галын цас батман гөлөн дээр ижил хоёр цаглын цацаг шархан дэлэн дээр эдгээр гурван эсийн цар чахрах цайхан дээр ил мөсөн балын цан хөөрөх царан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би бүрийн дэмэл цэцгийн орвоох дэлгэс дээр бэрхэн хар эзэгний осоо гарах сүжээс дээр бэрийн домог цэцгийн хорвоор яах дэлбэн дээр бидэнд мөнгөн сарны хоймор тусах туяан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би урсгал батмал усны хөл алдах ёроол дээр урмал тэрмэл модны хөрсөн тавх ятаар дээр уйран мэлмэр хянгийн урдл амьдрах хатсан дээр уйлан мэдлэх хүрийн дуулан махих манцын дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би ажнаа сайн хүлгийн галзахлах тууран дээр айрсан улаан хүдрийн ганц царцах хайдш дээр амар төвшин жаргалтай ам бүлгийн дансан дээр алтан босго үлзийтэй айл бүрийн үүдэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би баяр найрын ширээний амт тансар эдэн дээр баян хангай мөхөрсөн алц хус зэргэн дээр балтаад автан ширээлсэн анжисны торгон нэрэн дээр багц дүүрэн мургасан атрын тарианы мөрөн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би өвлөлийн хаяа гархан хэлийн дээрсэн дээр их тайвны харуул дайчин нэрсийн тангараг дээр эрдэн зоогийн хэрмний 108 сувраг дээр энэ зооны өргөөний 104 цонхон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би эрх чөлөөний зэрлэг ардын үндсэн хуулийн дээр эхлэл соёлынхоо арга биш баян сан дээр элбэгтийн арга билэг алтан соёлын ачил дээр эл нутгийн шорооны амиа солих шүлэг дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би аав ээжийн буянтай өлзий цагаан хоймор дээр амин гарвлын толтой өлгийг нэлсийн хөөжин дээр Ардын журам сэргийн өргөж ясан тунгээр амьсгалаа бидэнд өргөсөн өглөө дээдсийн дурсгал дээр тусгаар тогтнол чамайг туунхаглан бичнэ би. Хан тэнгэр сүмбэрсэн үйлдвэрөөр хаан янзан дээр хаяаны сүдэрсэн үлгэрийн харшин туурган дээр хангай гуйцлахын үлэмжийн өв барилга дээр халуун их орж бүхний үндэсний их бахархал дээр тусгаар тогтнол чамайг туунхаглан бичнэ би. Сав саваар сайдын харуулж хүрэхгүй цэгэн дээр сая саяар сүргийн адилч хүрэхгүй бэлчээр дээр сар нарны өртөөнд агцаж болшгүй учрал дээр сайхан Монгол орноо хайрлаж ханашгүй өрөөл дээр тусгаар тогтнол чамайг туунхаглан бичнэ би. Өглөө бүрийн нарны асгаран буух цацрал дээр өвгийн морин хуурын аялгау хослох утсан дээр өргөн цээр чөлөөтэй амьсгалж яваа газар дээр өөрийн толгой мэдлэлтэй амьдарч яваа заяан дээр тусгаар тогтнол чамайг туунхаглан бичнэ би. Ухаан хомрын жолоог задлан татсан талбай дээр ухаан жанжин Сүхбаатрын зарлан дуудсан тунхаг дээр Улаанбаатар нийслэлийн заяа тэтгэх дээвэр дээр улсаа ачлан зэгэлсэн засаг төрийнхөө ордон дээр тусгаар тогтнол чамайг туунхаглан бичнэ би. Нүүрэндэн гал бадарсан Монгол эхийн хэмэр дээр нүнжиндэн нар гэрэлтсэн Монгол эхийн сэтгэл дээр нүүдлийн өргөөнд нэгдсэн Монгол аймгийн холбоон дээр нүүгийн шилтгэн задарсан Монгол улсын талбайн дээр тусгаар тогтнол чамайг туунхаглан бичнэ би. Эзэн сууж жаргасан их заяагаа сүсэгдэж их орон тэнийхээ ирээдүйн таалал нийцүүлж эзэнсийн далайгаар шүртсэн итгэлийн сууд үгсээр эрх жаргалаа баталсан иргэн бүхний дараа тусгаар тогтнол чамайг туунхаглан бичнэ би. Оохэй! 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 Сайн байцгаана уу хүүхэд багчууд хүндэт зочдоо. Өнгөрсөн жил нийслэлийн Баянгол дүүргийн оюуны ундраа зохицолбор сургуулийн 3333 сурагч Монгол улсын хөдөлмөрийн баатар төрийн шагналт ардын уран зохиолч Дэндвийн Бүрөвдөржийн тусгаар тогтнол шүлгийг эзэн Чингис хааны хөшөөний өмнө Жанжин Сүхбаатарын талбайд анх уншиж миний бие уг үйл ажиллагаанд хамтран оролцсон юм аа. Тусгаар тогтнол хэмээх гүн утга өргөн агуулгатай үг ээ. Та бидний олон мянган жилийн түүх соёл, уламжлал, язгуур сэтгэлгээ, газар нутаг, хил хязгаар, баатарлаг тэмцэл, ололт амжилт, алдаа оноог шингээж байдаг юм аа. Тусгаар тогтнол хэмээх энэ үгэнд эх оронч өвгөд дээдсийн халуун айн, чин сэтгэл, хүсэл тэмүүлэл шингэж бидний Монголын өнгөрсөн одоо ирээдүй бүтнээрээ багтсан байдаг юм аа. Тусгаар тогтнолууд хүссэн үндэстэн бүрт олддоггүй эрхэм нандин боломж билээ. Хэдэн 10 саяар тоологдох хүн амтайч үндэстэн хэдэн зуун жилийн турш тусгаар тогтнолынхоо төлөө тэмцээд тусгаар тогтнож чадаагүй жишээ бас олон байдаг. 3 саяар тоологдох иргэдтэйч дэлхийн хоёр том гүрний дунд туурга тусгаар эрх чөлөөтэй оршин тогтнож байгаа Монгол улсаараа бид бахархах ёстой. Өнөө жил Баянзүрх дүүргийн ерөнхий боловсролын 92 дугаар сургууль энэхүү арга хэмжээг уламжлан авч тус сургуулийн 2222 сурагчийн хамт Монголын эрх чөлөө тусгаар тогтнолыг өргөн дуулсан тусгаар тогтнолын шүлгийг та бид нар хамтдаа уншлаа. Хүүхэд багчуудад эх оронч үндэсний үзлийг төлөвшүүлэхэд өнөөдрийн арга хэмжээ чухал ач холбогдолтой боллоо. Уламжлалт ажиллагаанд цаг зав сэтгэл зүрхээ зориулан ирсэн та бүгдэд баярлалаа. Баяр хүргэе. Мөнх тэнгэр Монгол улсыг ивээж тусгаар тогтнол маань бат орших болтугай. Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Батулга нийслэлийн 122 дугаар сургуулийн захирал Цэцэг сүрэнд гардуулан өгч байна. Шилжин явах тусгаар тогтнол цомын суурийг гандаг шулуугаар хийхдээ Монгол улсын газрын зургийг дүрсэлсэн нь нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн халдашгүй дархан байдлыг илтгэсэн.